Монгол бүхэн өргөний нар зов хоймөрт морилн саадсан урлагийн ариун сүмэнгийн мөргөлчд эрхэм үзэгч та бүхнийхэн энэ үдшийн төмөн амар амгалан айлтгах мэндчилье. Улсын дөрвөн эрдмийн театрын дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Балдан Очрын мөнх төр төрийн хошоо сойрхолт ардын жүжигчин нэрд хөгжмийн зохиолч Лувсан Жамбын мөрдөржийн нэрмжит Хэлийн цэргийн дуужигын чуулгын гоцол дуучин Монгол улсын соёл урлагийн сургуулийн багш Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Цэрэнгийн туяа цэцэг нарын их хайрын зөрг тоглолтын хоймөрт морилн саатаж их хайрын зөрг дээр их уран бүтээлийн зөрлөг дээр тоглон саатаж эрхэм уран бүтээлчдийн мань сэтгэлийн гүнээс та бүхний сэтгэл зүрх рүү судхан урсаж байгаа сүйтэй дуу дуутас сүүг таалан болгоож сонордон сонсож урлагийн ариун ертөнцөөр аялж сэтгэлийн их цэнгэл эзлэхээр морилн саадсан эрхэм үзэгч та бүхэндээ туйлаас баярлаж байгаагаа илэрхийлье. Ер нь одоо уран бүтээлчүүний одоо тоглолтын хар гэдэг ямар байдгийг уран бүтээлчийн нэг өдөр өвтрүүлгээр үзүүлсэн байна. За ингээд сэтгэлээс хаалцаа дараа юм. За сайн бацхан уу? Малчин дэлхийн царайл телевиз үзэж байгаа нийт Монголынхаа 1000 үзэгч та хүндээ энэ хүн сайхан үдшийн мэндийг хүргье аа. Тэгээд өнөөдөр бид хоёрын тоглолт маань яг одоо эхлэх гэж байна. Их хайрын зүрх нэртэй хамтарсан уран бүтээлийн цэнгүү маань болж байна. За. За өнөөдрийн сайхан өдөр Малчин телевизэг үзэн суугаа үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд одоо дуучин мөнхтөр бид хоёрын маань хамтарсан их хайрын зүрэг нэртэй тоглох маань эхлэхэд одоо яг бэлэн болчихо байж байна. Бид хоёр сэтгэл тогтлоод хүлээгээ байж байна. За. За тэгээд эхний номер гарчаад эргээд уулзъя. Азарт сүгдөч галдаа залбраад ган тайлах шиг амраглаж учирсан хуй заяаны алтан төргөр ховршгүй сэтгэл сүлж ханилсан Чөргүй их хайр минь их хайр минь Эхлийн хатг тоонон домгүй яад Аваадыг тэгээ таньж учирсан Эхш санаа дүүрэн бидгээр Тэсгэлгүй Тэ цаалбраад бас буйна татгач учирсан Эртний ерол амьмин зургаар Эмтэршгүй итгэл даач ханилсан Бутайгал сайхан ханимин сайхан ханимин Хармин их хармин нэ Усан утгата дэж өргөд Утан сутара дэглж учирсан Орч хацагийн бүтэн тавилангаар Орчлингийн улноос олж ханилсан
амьдралда сүсэлж нэгэндээ залбираад өдрийн одыг атгаж учирсан алганы хэшиг хорвогийн жиммээр өдлөн жаргаж явъя гэж ханилласан Миний хувьд маш их баяртай сайхан өдөр байна. Би одоо бас дүүгээрээ үнэхээр их бахархаж байна. Маш олон сайхан хамт олонтой, сайхан найз нөхөдтэй, сайхан хантай, үртэй хүүхэдтэй, ах дүүстэй. Энэ урлагийн ажил бол олон төмний бүр энд л бүтдэг ажил. Дандаа олон сайхан найз нөхдөн хамжиж, дэмжиж байж бүтдэг. Тэгээд ийм сайхан олон ангийн сайхан найзууд нь алдартай сайхан улсууд болсон байна. За тэгээ сайхан багш нар нь шавнар нь гээд байна. Ингээд зөндөө олон сайхан хүрээлэлтэйгээр ингээд уран бүтээлийнхээ тоглолтыг хийж яхад нь би хажуугаас нь одоо бахархаад сууж байна. За ер нь бол би одоо дүүгээ дагуулад дүүнараа одоо дагуулад явдаг байсан бол одоо бол би дүүнараа дагаад явдаг болж байна. Тэгэхээр одоо миний дүүнэр бас ямар хэмжээнд очиж байна вэ гэдг нь бол одоо харагдаж байна. Ингээд миний дүү энэ уран бүтээлийнхээ тоглолтыг хийчихээд сайхан нутгаараа, говь сайхан нутгаараа мөнгөтөртэйгээ хамтраад энэ тоглолтоо хийгээд явах юм байна лээ. Тэгээ нутгийн зон олон маань Улаанбаатар хотод ирж үзэж чадаагүй болвол үзэцгээгээрээ, сонирхоорой, сайхан тоглолт байна шүү гэж та бүхэндээ хэлмээр байна. Өнөөдөр бол одоо солон сайхан уран бүтээлчд одоо бас уралцаж ирж байгаа. Тайсны ард одоо хоёр дуу шиг тоглолтод орж байна. Ингээд одоо таагур маань одоо бас ямар одоо доонуудаас дуулахч байна нээлж тийм ээ. Бид гурав одоо ээж аавынхаа тухай дуулдаг, нутаг усныхаа тухай дуулдаг. Өнөөдөр одоо хан тэнгэр аав мэн гэж сайхан аавдаа зориулсан дуугаар дуулна. За мөн ээж мэндэ гэж одоо бас нэг сайхан дуу байдаг, олон түмний мэддэг дуу байдаг. Энэ дууг зориулна да. Юу яагаад гэвэл бид нар одоо сайхан ээж аава, сайхан нутаг уснаас төрсэн гэдгээрээ дандаа бахархаж явдаг учраас дандаа л энэ сайхан ээж аавынхаа тухай дуулмаар байдаг да. Эхэрийн зүрий одоо энэ сайхан уран бүтээлийн тоглолтыг харж байгаа одоо бас мэдээж энэ тоглолтод бол зөвлж одоо тоглолтод багшны хуваар, игчний хуваар бас зөвлж байсан. Өнөөдөр бол яг одоо тэр одоо бас ярьсан яг энэ сайхан тоглолт болж байна уу те. Хүмүүсийн сэтгэл их одоо их өргөндөл их сайхан байна шүү дээ те. Хүмүүс маш их сайхан хүлээж авч байна. Зэрэгтл их сайхан дүүрсэн байна. Тэгээд одоо энэ мөнх төр бол бас манай сургуулийг төгссөн маш сайхан дуурчин. Тэгээ н хоёр хоёулаа л их сайн хөдөлмөрлөө. Би бол энэ тоглолтод одоо баг ер нь хувь нэмрээ оруулаагүй гэж хэлж байна. Ер нь бол одоо энэ хамт олон найз нөхдтэйгөө л энэ тоглолтыг хийж байна. Одоо энэ биеэн дагаад юм хийж байна гэдэг чинь бас олон түмэнд бол одоо танигдаж өөрөө өөрийгөө бас авч явах хэмжээнд хүрчээл гэж би бодож байна. За ингээд одоо цааш одоо энэ хоёр дуучинд бас сайхан жирүүдээр одоо бас сэтгэлээр сайхан өрөөд өгөөр яасан байлаа тийм ээ. За. За мөнх төрийнхөө гэр бүлд үр хүүхэд нь манай мөнх төр маань маш сайхан гэр бүлтэй, сайхан хоёр охинтой. Тэгээд одоо хань нь маш сайхан дэмжиэд энэ тоглолтыг явуулж байгаад би бас их бахархаж байгаа. За тэгээд туяа цэцэг маань бас гурван сайхан хүүхэдтэй, сайхан хань нь бас хилийн зэргийн хүн байдаг. Ингээд одоо хоёр шайб маань, дүү маань энэ сайхан уран бүтээлийн тоглолт хийн гэдэг бол ер нь одоо бас амар ажил биш. Энэ сайхан ажлыг одоо амжилттай давж яваад нь баярлж гээ. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Нэгэн ихийн халуун хэвлийгээс цуван төрж нэгэн тайзыг эзэгнэн уран бүтээлийн тойрвна гэдэг. Уран бүтээл дуртай хүн зоны сэтгэлийг хамтдаа эзэгнэж уран бүтээлийн уран бүтээлчин гэгэн сайхан замналаар хамтдаа замнаж амьдрна гэдэг бол ховрхон хов зохиол юм аа. Тийм гайхамшигтай гэгэн хов зохиолыг Дундгов аймгийн Өлзит сумын уугуул Талын цэрэнгийн гурван охин өвлөж эдлэж төрсэн байна. Эдгээр гайхамшигтай гурван уран бүтээлчийг би та бүхний өмнө хөндөтгөн өрийа.
Монгол улсын соёлын эсрэгүүдийн багш, Монгол улсын гавьяц жижигчин Сэрэнгийн чулуун цэцэг, Төмөр замчдын дуу бичгийн чуулгын гоцол дуучин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сэрэнгийн отхон цэцэг, Хөлийн цэргийн дуу бичгийн чуулгын гоцол дуучин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сэрэнгийн туяа цэцэг. Өнөөдөр хоёр сайхан уран бүтээлчийн тоглолт сайхан халуун дотн уур амьсгалтай болж байна. Ингээд та бүхэндээ зориулж ээж миндээ гэж давг дөржийн шүлэг цэрин чимдийн хөгжим ээж миндээ гэж сайхан дуугаар зориулъя. Бүгдээрээ хамтран дуулцгаагарай. What's up?
эхлэгтэй ста түгтүг гэж садаага аяг тайшраад сайхан болчлоо. Одоо тэгээд тоглолт маань дундаа эд дундаа сайхан өрнөж байна. Тэгээд сайхан энэ сайхан нэвтрүүлгийг үзэж байгаа тавхиндээ дахин дахин мэд хүргэе. Тэгээд бид хоёрын маань тоглолт удахгүй дуу хоорон өлгий болох дундгоо нутгаар бас ингээд айлан дээр зорилго яваа тавьсан байгаа. Эх харийн зүрийг тоглолтоор одоо мэдээж одоо уран бүтээлийн тайлан мөн одоо бас энэ тоглолтоор бас юу харуулъя гэж үзэж байна бас хоёр маань зорьсон байна тийм. Ерөнхийдөө тэгэх юм бол тийм. Их зүйлийг одоо бас бодож төлөвлөж энэ одоо бас хамгийн эхний том тоглолт гэдэг нь болоо. Ерөнхийдөө эртнээс төлөвлөсөн ажилласан битэри 100 сахын Эх харийн зүрийн нэртэй кино концертоо битэр бас хийсэн. Мөн өргөжлүүлээд Эх харийн зүрийн нэртэй цомгоо бас хамтарсан цомгоо бас гаргаад Тэгээ одоо яг хойрын дагуу өнөөдөр сайхан тоглолтоо гэж байгаа маш их баяртай байна. Тэгээд энэ сэтгэлгээ энэ сайхан уран бүтээлээ уулзч байгаадаа маш их сэтгэл хөдлөж шүү. Мэдээж энэ уран бүтээл болгоны ард маш их хүч хөдлөн мөр. Мөн одоо уран бүтээлч хүнийг дэмжиж хамтарч ажилладаг маш олон хүмүүс байна. Энэ мөчөд одоо таасна. Дуусвал тийм ээ. Тэглгүй яг олон сайхан байгуулах хүмүүс битэрийн тоглолтод туссан. Тэгээд зөвхөн өөрсдөө биш зөв дөө олон сайхан хүмүүс туссан учраас битэрийн тоглолт нэгжгэр сайхан болж байна. Тэгээд битэрийн тоглолтыг маань сайхан ивент хийж ажиллаж байгаа Эс Outlet брэнд тусдыг хэлгүүр тэгээд Хот аймгийн нутгийн зөвлөл, Хот аймгийн Эрдэнэурын сумын нутгийн зөвлөл, мөн Дондгоо аймгийн нутгийн зөвлөл хамгийн газар, мөн Дондгоо аймгийн Өлзий сумын хамгийн газар яамд бол маш их баярлж байгаа гэдгээр яа. Өшөө зөндөө бид хоёрын уран бүтээл тулсан Вис офистууд тэгээд Экшиг стууд, Соёл стууд тэгээд хамтарч ажиллаж байгаа бид хоёрын уран бүтээлийг дэмжиж байгаа бүх найз нөхдөд бүх хамт олон тав хүндээ маш их баярлж байгаа гэдгээр яа. Эдэд хүмүүс одоо энэ мөчд бол одоо хов нутгийн уул уусан гэж ухаан дард өмнө олсон. Тэгээд одоо баярлж байгаа хаа ингээд нутгийн зам олондоо мэдээ одоо сайхан болсон мэндийг сүргэе тийм ээ. Тий. Би Хот аймгийн Эрдэнэурын сумын цас цамгаар уулын урд өсч төрсөндөө бахархаж баярлаж явдгийг. Тэгээд нутгийн төмөндөө та хүндээ хүн хайртай шүү. Та хүн эрүүл инг аз жаргалтай сайхан амьдраараа. Мөнхгөр дуучин одоо утахгүй та хүндээ нутгтаа очиж цаг уран бүтээлээ төлөөлөх болноо. Та хүн уран бүтээлээ уулзахад тун ойлгон байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгээд энэ сайхан Хот нутгийнхаа уулс сахын энэ сахан алтан сахан сүрлэг уулсуудыг би үнэхээр болохгүй баярлахгүй бишгүй дуулахгүй байхыг аргагүй л дээ. Үнэхээр сайхан байна. Тэгээ өнөөдөр үнэхээр сайхан сэтгэл хөдлөлтөө сайхан сая би ээжээсээ хаваа гэдэг дуугаар болсон. Бараг ууж шаглаа. Тэгээд нутгийн дүндээ хайртай шүү. Таны дүндээ аз жаргалыг хүсье гэж дахин дахин хэлмээр байна. Мэдээж уран бүтээлч хүний ард бол гэр бүл гэдэг бол хамгийн их чухал байдаг. Ингээд бас гэр бүлийн хамтхоос та энэ үчид ярил тийм ээ. Тэгэлгүй байна. Энэ одоо их тайлан дээр одоо сайн тоглолттой байна. Миний тэр дундаа гэр бүл бол хамгийн чухал шүү. Тийм миний ар гэрийг үргэлж ингээд таач ингээд бүх ар гэрийн маань ингээд авч явж байдаг. Миний сайхан ханивэ. Тэгээд тэр маань Хот аймгийн Чандун сумын харьяат Таваад орчийн сөрөө орлоо гэдэг сайхан багш усхивээ. Тэгээд хоёр охин хүү аяста маш баярлаж байгаа. Энэ хоёр хүү сайхан өсч хүмүүжилж байгаад бас сандаа маш баярлаж байна. Тэгээд хани маань таваад орч ээж баасан ч бид нэр үнэхээр баярлаж байна. Тэгээд бас миний би ахトゥугаасаа бодолоо миний сайхан дээр байгаа тав сайхан ахчныста үнэхээр хайртай шүү. Тав хүндээ хэрвэлхий хүсье. Тэгээд миний тоглолтыг бас дэмжиж хамтарч ажиллаж байгаа ахчнартаа маш их баярлж шүү гэдгийг хэлнэ. За сая одоо тоглолтын тайзан дээр одоо таны мэрэгчлэн бүгс Монгол улсын гавч шиг бид өөрөөс эч хор багш манаас. За багшийнхэн дугаа одоо мэдээж одоо соёл урлагийн их сургуулийн давмжийн тийм. Соёл урлагийн их сургуулийг би 2004 онд 9 ороод 9 онд төгссөн. Миний Монгол улсын гавч шиг соёл урлагийн их сургуулийн багш дэд профессор Чироти эч хор багш маань удирдлагын доор дуурийн дуулаач мэрэгчлэр төгссөн байгаа. Тэгээд багш минь намайг Хот аймгийн Хөвчмтар аймгийн театрт сайхан дагалтан дуу чигээгээд уран бүтээлээ тойрож явахад эндээс эсэлтийн шалгалтаар очиж намайг конкурс болж тийм ээ. Эсвэл чинь сайхан мэрэгчлийн дуучин болох юм замыг зааж өгсөн багштай баярлж гэдэг шүү. Гэдэг багштай хайртай гэдэг бас хэлье.
Honey.
За хүмүүсчд ингээд уран бүтээлч нэг өдөр нэвтрүүлэг маань одоо үргэлжилж байна. Тэгээд өнөөдөр их харийн зэрэг тоглолтоо хийж байгаа. Монгол Улсын салын дүрмийн ажилт мөнхтөр Хөвэй цэцэг нарын одоо тоглолтын тайсны ард олон сайхан таавагд одоо хүндэлж явдаг олон сайхан дуучдыг олзуулж байна. Ингээд Монгол Улсын салын дүрмийн ажилт манзагч дуучнтайгаа таавагддаг олзуулж байна. Юуны мөн одоо таны энэ өдрийн мэнд хүргье. За баярлаа. Тэгээд сайхан өдрийн мэндийг бас таавагддаг шүлээ. Хөвэй цэцэг дуучин 2004 онд бид нар хамтдаа соёл урлагийн их сургуулийг төгссөн юм аа. Тэгээ газар газраас олон аавын хүүхдүүд бас 20 гаруй 30-аад хүүхэд цугласан. Тэгээ дундаас нь бас одоо хаширч гардаг юм уу? Янз бүрийн тохиолдолд гарсаар хагаад бид нар 2004 онд 10 хоёулаа төгсөж байла. Тэгээд өнөөдөр одоо бас бүгд уран мэтэлээрээ сайхан ингээд ажиллаж дууны төлөө сэтгэлээ зориулж яваа. Төйцсг маань өнөөдөр их арийн зэрэг гэж энэ сайхан тоглолтыг өнгөтөр дуучинтай хамтарч хийж байгаа гэсэн. Баяр та сайхан байна аа. Тэгээд ангийнхаа өсгөн тоглолтод оролцох гэдэг ингээд тайзны ард зогсож байгаа баяр та сайхан байна. Тэртээ 2004 он шүү дээ 12 жилийн өмнө бид нар бол сургууль төгсөж байхдаа бүгдээрээ одоо мэрэгчлэрээ сайхан ажилласан. Бүгдээрээ амжилттай хүрэн гэсэн тийм өргөлөнд өврийн сайхан сэтгэлээр соёл урлагийн их сургуулийг төгсөж байсан. Тэр амдааш одоо гүрч ихэнх маань одоо бас гэж мэрэгчлэрээ сайхан ажиллацгааж байна. Тэгээд энэ тоглолтыг үзэн суугаа бүхэлэгчдэд телевизээр цэнхэр дэлгэцээр толдон харах бүхэлэгчдэд одоо энэ телевиз энэ тоглолт гарах өдрийн тэр мэндийг одоо бүлэглэшүүлье. За таны хувьд одоо ямар уран бүтээлүүдээр ажиллаж байна? За мөн одоо удахгүй Баруун аймгаар өөрийн одоо төрсөн нутгаараас аялын тоглолтоор явах чаа тийм ээ. Энэ талаараа бас та үзэгчдэд мэдээлэл өгөөч. Тий. Төрж өссөн нутг минь Увсан аймаг. Тэгээд Увсан аймгийн сум дээр очилгүй олон жил болсон байна. Тэгээд энэ жилээс өсвөхийнхаа аймгийнхаа бүх ард түмэнд бас өөрийнхөө дуу хоолой гөрөхийн зүйтэй юм а гэж залуу дуушид бас олон сайхан тоглолтуудыг гаргаж байна. Тэгээд миний хувьд бол бас одоо цаг цаа болохгүй бодлоо. Тэгээд Ус аймгийн Завхан сумаас эхэлж 31-ээс 10 сарын 31-ээс эхлэх гэж байна. Тэгээд намайг очтол одоо тэгээд баяр та уулзъя гэж одоо бүх хүмүүстэй уриалмаар байна. Газар ингичний гоян дээрээ өгтнөө Хадри хиги юрон сүгэл гүргэж үдэнэ Айсуй яуан үдлийг амдан тосж цайна Айни хүмүүн тухтаг гэж гэрээ точ бий үлгэнэ Тодорхой Монгол хүн дээр Морьон хураа хөглөж уртын дуугаа шуурхайно Монгол бичгээр татж шаштар түүхээ үлдэнэ Үлгэр туйлаа хайлж хойчийн удмаа өсгөнө Өмсөх дэлхээ урлан хон өөрийн дураар жаргана Дээцээс үсэн ясан шлараа Хүхчин дэлхийг өшрүүлсээ Хөрс дурчлэн монголоороо бахрахтаа Хүхг тулахтай монголчууд мэнэ За ингээд хайрын зүрэг тоглолт маань эхлээд явж гээд сэтгэл маш их хөдөлчээ. Нилээ зүтэн суугаа үзэгч та бүндээ баярын мэнд хүргэе. Өнөөдөр орой сайхан байна. Сэтгэл маш их хөдөлж байна. Аа за. Одоогийн сая одоо тантай хамт одоо соёл урлагийн их сургуулийн дуулаачаа гэдэгсэн Монгол Улсын соёлын дүрмийн манзрагч дуучинтаа бас яриа зогсож байгаа. 2004 онд соёл урлагийн их сургууль тий. Ингээд одоо соёлын одоо соёл урлагийн их сургуулийн ангийнхан
мэргэжлийнхэн багшиг одоо энэ ороос дуусах юм тийм ээ. За би 1990-аас 2004 онд соёл урлагийн сургуулийн уртын дууны ангийг төгссөн. Миний мэргэжлийн багш, миний эгч Монгол улсын гавья жүжигчин Чулуун Цэцэг эгч маань байгаа маа. Би одоо эгчтэйгээ 5 жил суралцт өгсөн. За эгчтэй эгчийгээ баян хайрлаж явдаг, хүндэлж явдаг, тантай хайртай шүү гэд машин телевизээ энэ одоо завшааныг ашиглаж эгчтэй одоо сэтгэлээ илчлэмээр байна. Мэдээж их харийн зург гэж одоо энэ тоглолтын нэрнээс харахад бол энэ харийн дуунаас холжиж байгаа. Энэ тоглолтоор бас одоо тоглолтын онцлог энэ тоглолтоор бас юу үзүүлэх гэж бас хоёр маань бас хичээсэн байна. За их харийн зург энэ тоглолтын дээр бит хоёр одоо дууч мөнхтөр бит хоёр маань өөрсдөө хийсэн уран бүтээлийг ард түмэндээ тайлгны одоо хайрын тухай дунууд байна, хамтарч дуусан дунууд байна, бит хоёрын тус тусын уран бүтээлүүд байна. Хийсэн бүх уран бүтээлүүдээ одоо ард түмэндээ тайлгнж уран бүтээлээ өргөё гэсэн одоо дэжээсээ ард түмэндээ өргөж тоглолтоо хийсэн. Төрийн хошоо шагналд ардын жүжигч Нацгийн Жансан нарвын аялаг уу? Болор цомын эзэн яруу найрагч Барнангийн Дорж Балмын шүлэг хилчдээс асуу. Хэлийн цэргийн дуужгийн чуулгын гоцлол дуучин Туяа Цэцэг, хэлийн цэргийн дуужгийн чуулгын найрал дуучид. Ивштэний аюулаас сүнс цаас
чөлөөнд мэлтих саран амрын сэтгэл шиг дүүрэн гэдэгтэй ай дуна мухан хүчийн тэнгэрт алтан хараа цай нисхэн үзмжтэй салхин насан амрын сэтгэл сарушаны тавлан эрхэнэ санаа дүрдэж гэрэлтсэн чинийхэй сайхан энэ дээр сэтгэлэн шимээ намрын уулын цагаан болон марлын дуунаар сэмрээд олно мандын учир ба дурсан суухад манан шиг хүнийг хийсэд холдоно салхин байсан ганган сэсхэс саруу шөнийн тардаа эрхэлнэ санаан дүргэлж гэрэлтсэн чинийхээ сайхан өнөө дээр сэтгэлээ шимье Сайхан энэ дээр сэтгэлээ шимье